Өглөөний мэнд. Одоо бид нар ойрдоо Авраамийн тухай хамт үзэж байгаа. Тэр өнөөдөр цаашаа явъя. Харин тэрнээс өмнө нэг юм хурдан сануулъя. Одоо бид нар Библийн хуучин гэрээнээс яагаад сураад байгаа юм? Одоо бидний гол зорилго болохоор одоо их эзэн Есүсийн тухай тэр сайн мэдээ яг үнэн зөвөөр бид нар ойлгомоор байна. Тийм учраас бид нар хуучин гэрээнээс нэг мэдлэгийн суурьтай болохыг хичээж байгаа. Бид нар тэр Есүсийн тухай сайн мэдээ яг үнэн зөвөөр ойлгохын тулд бид нар хэд хэдэн чухал зүйл бид нар бүрэн дүүрэн ухаарах хэрэгтэй. Учраас эндээс сурч байна. За, бид нар түрүүчийн удаа Эхлэл номын 21 дугаар бүлгээс анхны хэсгээс бид нар уншсан байсан. Тэгээд тухайн үед Авраам Сарах хоёр бүр 25 жилийн дараа, одоо бүр 25 жил хүлээгээд тэгээд хүүтэй болсон. Тэр хүүгээ тэд нар Исаак гэж нэрлэсэн. Угаасаа их эзэн төрөхөөс өмнө тэгэж заасан байсан. Бид нар ингэж уншсан байсан. Мөнхийн эзэн хэлсэн ёсоороо амласан үгээ биелүүлсэн гэж байна. Тэр мөнхийн эзэн энэ хүүг тэр хоёрт өгөхдөө өөрийгөө үгнээсээ буцдаггүй. Өөрийгөө амласнаа залшгүй биелүүлнэ гэдгээ бүр тодорхой харуулсан. Мөн энэ хүүг тэр хоёрт өгөхдөө өөрийнхөө тухай надад дэндүү хэцүү юм гэж байхгүй. Надад хийж чаддаггүй юм гэж байхгүй гэдгээ бас харуулсан байсан. Тэр мэдээж энэ хоёр бүр баяртай болсон байсан. Одоо хүний санаанд оромгүй гайхалтай юм тохиолдсон. Учраас Сарах хэлэхдээ ертөнцийн эзэн намайг ёстой л инээлгэлээ. Миний тухай сонссон бүхэн надтай хамт бас инээлдэх биз ээ гэжээ. Цааш нь ярихдаа хөгшин Сарах хүүгээ хөхүүлнэ гэж хэн тааварлан Авраамд хэлэх байсан билээ. Тэр бүр онцгой, бүр гайхалтай юм тохиолдсон. Тэр цаашдаа 8-ыг 21-ийн 8-ыг бид нар уншаагүй байсан. Хүү нь өсвөр бор хоолонд ороход нь хөхнөөс гаргах болсон тэр өдрийг нь тохиолдуулан Авраам өргөн их найр хурим хийжээ гэсэн. Тэгвэл энэ хоёр одоо хүүгийнхээ талаар бүр баяртай, бүр сэтгэл бүр өндөр байгаа мэдээж хэрэг. Тэгээд бид нар шууд одоо 22 дугаар бүлгэнд ормоор байна. Тэр 22 дугаар бүлгэнд орохдоо бид нар эхлээд ингэж уншина. Энэ бүхний дараа ертөнцийн эзэн Авраамыг сорон туршихаар нэрээр нь дуудсан гэсэн. За, энэ бүхний дараа тэр мэдээж 21 дугаар бүлгэнд дурдж бичсэн тэр үйл явдлууд дууссаны дараа, өнгөрсний дараа. Бид нар бас энийг ойлгомоор байна. Угаас тухайн үед Исаак төрөөд лав 10 жил өнгөрсөн бололтой. Учраас энэ бараг лав 10 жил хугацаа, энэ хугацаа дууссаны дараа, өнгөрсний дараа их эзэн Авраамыг сорон туршихаар болсон байна. Тэг яагаад их эзэн яагаад Авраамыг сорон туршихаар болсон бэ? Одоо Авраам одоо үнэндээ <clears throat> надад итгэж байна уу? Авраам үнэндээ намайг хүндэлж байна уу? Тэр мэдээж мөнх оршигч их эзэн Авраамын зүрх сэтгэлийг угаасаа мэдэж байсан. Тэгсэн ч гэсэн одоо Авраамын итгэлийг бүр батлан харуулахын тулд одоо түүнийг сорон туршихаар болсон. Мөн энийг хийхдээ мөнхийн их эзэн Авраамын итгэл улам бат бэхжүүлэх зорилготой байсан юм шиг байна. Тэгээд цаашаа уншъя. Тэр энэ бүхний дараа ертөнцийн эзэн Авраамыг сорон туршихаар нэрээр нь дуудахад Авраам "За, би энд байна" гэжээ. Ертөнцийн эзэн түүнд хэлэхдээ чи хүүгээ, цорын ганц хайртай хүү Исаакаа аваад Мориах. Нутагт очицгаая. Тэнд очиход чинь би чамд нэгэн уул зааж өгнө. Тэр ууланд гараад чи хайртай хүүгээ олж надад бүгдээр нь шатаах өргөл болгон бэрсугаая гэв. Ямар хэцүү юм бэ? Мөнхийн эзэн Авраамаас үнэхээрийн тун хэцүү юмыг шаардсан байгаа. Яагаад? Одоо өөрөө одоо Авраамаас үнэндээ тун хэцүү юмыг шаардаж байгаагаа мөнхийн эзэн мэдсэн. Учраас Исаакийн талаар ярихдаа чи хүүгээ, хайртай хүү, цорын ганц хүүгээ тий аваад надад өргө, шатааж өргө гэж байна. Тэр мөнхийн эзэн мэдсэн байна. Одоо Авраамийн хувьд одоо Авраамийн хамгийн эрхэм нандин юм бол Исаак. Авраамийн ирээдүйн найдвар Исаакад төвлөрсөн байсан. Одоо тэр хоёр, Сара Авраам хоёр 25 жил хүлээсэн. 25 жилийн өмнө мөнхийн эзэн тэдэнд юм тушаасан харин тэдэнд хэдэн чухал амлалт хэлж өгсөн. Тэр амлалтууд бүгдийг нь биелэгдэхийн тулд юуны түрүүн тэр хоёр өөрсдийн гэсэн хүүтэй болох ёстой. Тэр 25 жил хүлээсэн байгаа. Мөн түрхээс өмнө мөнхийн эзэн Исаакийн талаар 17 дугаар бүлгийн 19-нд юу гэж хэлсэн бэ гэвэл дахиад үзье. Би Исаактай тогтоосон гэрээгээ түүний залгамж хуйчгүйтэй тогтоогоод урьдын хүчинтэй гэрээ болгоно гэсэн. Би Исаактай тогтоосон гэрээгээ тий гэсэн. Харин одоо дээдийн дээдийг эзэн юу хэлж байна? Исаакаа аваад надад шатааж өргө гэж байгаа. Тун хэцүү. Тэр Авраам тухайн үед чухам юу бодож байсан бол? Бид нар тэрийг бүр тодорхой мэдэж чаддаггүй ч гэсэн бичигдээгүй юм чинь. Гэхдээ өгүүлж баршгүй сэтгэлийн загвартай байсан байлгүй. Одоо дотроо их эзэн одоо хэлсэн үгээ буцаагаад байна уу гэж бодсон байж магадгүй. Тун хэцүү юм. За цаашаа чи 22-ын 3. Ингээд Авраам өглөө эртлэн босч илжигнийхээ тогшийг тавиад хоёр зарц залуу болон хүү Исаакаа дагуулан замад гарчжээ. Түүнээс гадна ба шатаах өргөлийн төлөө бэлтгэж аваад Авраам ертөнцийн эзний заасан газрыг чиглэн одлоо гэж байна. Ертөнцийн эзний заасан газрыг чиглэн одлоо гэсэн. Тэгэхээр сонин юм. Авраам өглөө эртлэн болсон гэж байгаа. Тэр дотроо хичнээн их зовж байсан боловч мөнхийн эзний үгийг дагахаасаа татгалзаагүй. Угаасаа түүнийг дагахаа хойшлуулсангүй. Шууд маргааш өглөө эртлэн босоод зам дээр гарсан байна. Тэр зам дээр Авраам лав хоёр бүтэн хоногийн турш тэр зам дээр яваад байсан. Тэр хугацаанд Авраам мэдээж эргэцүүлэн бодоод л байсан байх. Одоо юу хийх гэж байгаа бодоод байсан. Тэгвэл Авраамийн dolгортой байдал үнэхээр бүр шаргуу гуйвалдгүй юм байсан. Хоёр бүтэн хоног яваад тэд шууд буцаагүй харин их эзний заасан газарт бүр хүртэл нь очсон. Одоо цаашаа уншъя 22-ын 4. Гурав дахь өдөр Авраам <clears throat> ертөнцийн эзний заасан газрыг холоос хараад хоёр зарц залуудаа хандан, та хоёр энд үлдээд илжигээ харж байгаарай. Хүү бид хоёр цааш явж ертөнцийн эзнийг хүндэтгээд буцаж ирнэ гэв. Ингээд Авраам шатаах өргөлийн төлөөг хүү Исаакдаа өргүүлэн өөрөө хэд цахиур хутгаа гартаа бариад хүүтэйгээ хамт цаашлан явв. Хүү Исаак нь замдаа. Аваа гэхэд нь Авраам юу вэ гэлээ. Ицхак хар даа аваа, би тэгэхэд цахуур түлээ авсан биз дээ. Харин өргөлд шатаах түлэг хаана байгаа юм бэ хэмээн асуухад Авраам хүүддээ хандан хүү минь, өргөлд шатаах түлгийг ертөнцийн эзэн өөрөө бидэнд өгнө дөө гэв. Энэхүү тэд цааш явсаар байлаа гэж байна. Тэгвэл одоо Авраам хүүгээ алах гэж яваа байсан ч гэсэн хоёр зарждаа одоо хүү бид хоёр яваад эх эзнийг хүндлээд тэгээд бид хоёр эргээд ирнэ. Буцаж ирнэ гэсэн. Тэгээд яагаад тэгэж хэлсэн? Одоо хүүгээ алах гэж яваад байна. Тэгвэл Авраам цөөхөн одоо юу бодож байсан бэ? Тэгэхээр Авраамийн итгэл одоо зүрх сэтгэлд нь ажилласаар байсан юм шиг байна. А ертөнцийн их эзэн надаас хүүгээ алахыг үнэхээр шаарддаггүй гэж бодоод байсан юм уу? Бараг тиймэрхүү юм харж байсан. Яагаад? Яагаад гэвэл Ицхакаар дамжуулан дээдийн дээд их эзэн намайг толж баршгүй үр удамтай болгоно гэж амласан. Одоо мөнхийн их эзэн бол үнэнч. Үгнээсээ буцдаггүй. Авраам уг нь мэддэг. Тухайн үед бид нар түрүүн хэлсэн тухайн үед Ицхак лав 10 нас хүрсэн бололтой. Тэгвэл Авраам Сара хоёр ертөнцийн их эзнийг бүр 35 жил дагасаар байгаа. Тэгвэл Авраам их эзний сайн сайхан үнэнч зан чанарт бүрэн итгэлтэй байсан учраас надаас үнэндээ энийг шаарддаггүй байх гэж бодож байсан. За цаашаа уншъя 9-аас одоо 22-ын 22 дугаар бүлгийн 9-аас уншъя. Тэд одоо Авраам хүү Ицхак тэр хоёр тэд явсаар ертөнцийн эзний заасан газарт хүрч ирэхэд Авраам тэнд чулуугаар өргөлийн ширээ засжээ. Тэгээд дээр нь түлээ өрж бэлдээд хүү Ицхакаа олсоор хүүлэн түлээн дээр хэвтүүлж улмаар гараа сунган хүүгээ алахаар хутгаа авахад нь мөнхийн эзний ер бусын элч Авраамыг тэнгэрээс дуудан баяз Авраам аа гэхэд Авраам юу вэ гэлээ. Хүүдээ бүү гар хүр одоо бойл. Ертөнцийн эзнээс эмээж явдгийг чинь би мэдлээ гэсэн. Сонин. Одоо их эзний ер бусын элч тэнгэрээс үг хэлж Авраамыг зогсоогоогүй юм бол Авраам хүүгээ алах байсан уу? Яг алах гэж байсан юм шиг харагдаж байна. Одоо бид нар дараагийн удаа түр зогсъё. Дараагийн удаа энэ талаар цаашаа суръя..